Хөтөлбөртэй хамт уулзаж та бүхэндээ баярлалаа. Бид хөтөлбөрөө зочны цагаар үргэлжлүүлж байна. За манай студид энэ удаад залуу судлаачдыг дэмжих сангийн тэргүүн системчлэг үйлчилгээний тус солиушн компани гүйцэтгэх захирал Жаргал сайхан гоо урагдан оролцож байгаа. Ингээд урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн танд их баярлалаа. Зүгээр аливаа асуудлууд гэдэл би хэлж чинь тийм ээ. Нийгмийн дотор үүссэн нөхцөл байдал магадгүй нийгмийг бүрдүүлж байгаа тэр өрх гэрт үүссэн асуудлууд гэж бид олон зүйлийг ярьдаг боловч үнэхээр асуудал гэхлээр юу юм бэ гэд шууд асуухаар бас ямар хариулт ирэх бол гэдгийг санагдлаа. Та яг надад хариулт өгөөч. Тийм. Асуудал гэдгийг биднээс өөрсдөө яг асуудал гэж яг юу юм бэ гэдгийг өөрсдөө таньж мэдэхгүйгээр маш их өдөр тутам ажилдаа, амьдралдаа бол их хөрөнгө хэрэгэлдэг тийм. Тэгэд энийг таньж мэдээгүйгээсээ бол биднээс нөгөө асуудлаа шийдэх гэж хагаад дахиад олон асуудалтай учраад байдаг. Одоо их юм нэлтэй юм байна л да. Асуудал гэхээр ер нь бол альва зорилготой үйл ажиллагааг бол биднээс тогтолцоо гэж хэлж үзэж болох юм. Нийгмийг аваад үзэж болно, гэр бүлийг аваад үзэж болно, байгууллагыг аваад үзэж болно. Тэр энэ байгууллагад эсвэл нийгэмд гэр бүлд бол тодорхой зорилгоуд байх хэрэгтэй. Тэр зорилго байж ижил нөгөө гэр бүлчин оршин тогтнож байгаа, эсвэл байгууллага оршин тогтнож байгаа, нийгэм оршин тогтнож байгаа тийм ээ. Тэр энэ зорилгоудыг хэрэгжүүлэхэд бол тэр зорилгод нэгдэж орсон бүх оролцогч талуудын хоорондоо уялдаатай тийм үйл ажиллагаануудыг заавал бий болох шаардлагатай. Тэрнийгээ болохоор биднээс үүрэг гэж хэлээд байгаа. Тэр энэ үүргүүд нь хоорондоо уялдаатай, зохицолтой байж аж нөгөө зорилгоч маань хэрэгжин тийм ээ. Тэр энэ асуудал гэдэг маань хаанасаа үүдээд байна вэ гэхээр нөгөө нэг тал нь аль нэг үүргээ гүйцэтгэдэггүй юм уу? Эсвэл гүйцэтгэхэд нь шаардлагатай бусад мэдээлэл нь ирдэггүй ч юм уу? Биднээсийн мэрэгжлийн хэлээр бол одоо системийн доголдол үүссэн үед бол нөгөө аль нэг талынх нь эрх ашиг нь хөндөгддөг. Тэгээ нөгөө зорилго нь одоо хүрч чаддаггүй ийм нөхцөл байдал үүсдэг. Тэр энийгээ болохоор зэрэг биднээс бол одоо асуудал гэж ингэж хэлж байгаа. Асуудал бол их олон өнцгөөс харагдаад байгаа юм л да. За одоо гэр бүл дээр ихэд бол жишээлбэл аавын өнцгөөс харахад асуудал биш байж болно. Тэгтэл ээжийн өнцгөөс харахад асуудал байж болно тийм. Тэгээ янз янзаар бол одоо хүн болгон өөрийнхөө өнцгөөс харж нөгөө асуудал гэдгийг тайлбарладаг. Тэгээ тэр тайлбарлаж байгаа тайлбарлахтаа хэрэгэлдэг ойлголтууд нь болохоор зэрэг хоорондоо зөрдгөөсөө үүдээд хооронд нөгөө ойлголтын зөрүү эсвэл маргаан үүсдэг. Тэгээ маргаан үүсгэр зэрэг миний зөв чиний буруу, миний зөв чиний буруу гэж нөгөө тайлбарлах гасаараа л хамаг нөөцөө бараад тэгээ сүүлдээ нөгөө асуудлаа шийдсэн байхгүй хоорондоо бөө маргаантай бүхэндэлтэй болоод ингээд дуусаад байдаг байхгүй тийм. Тэгэхээр яг одоо юугаар бүр мэрэгжлийн томьёолоор хэлэх юм бол системийн доголдлын илэрч гарч байгаа шинж тэмдгийг нь биднээс асуудал гэж үзэж байгаа. Хүний биеийн дээр жишээ авч болно. Хүний бие чи өөрөө бас тогтолцоо байхгүй тийм. Тэр хүний биеийн дээр хүн халуурдаг, гүйлэгдэг тийм. Эсвэл одоо ханиалгадаг. Энэ болгон болохоор юу бах нь нөгөө асуудал гэдэг маань байна тийм. Асуудлыг бол бид нь шууд гаднах илэрч байгаа шинж тэмдгээр нь хараад шууд бол юу үүсгэж байгааг гэдгийг нь таньж мэдэж чаддаггүй, шалтгаан авалж чаддаггүй их том өндөрлөлт асуудал үүсэж байгаа байхгүй. Асуудлууд буюу доголдлууд. Тэр доголдлуудаа бид нар зөв олж харчихгүй чадчихгүйгээс л тэр асуудал улам бүрдээ амжирсаар за магадгүй олон том эрсдлүүдийг авчиж болзошгүй юм байна. Тэгэхээр ер нь та энэ тал дээр ер нь хэр судалгаа хийв тийм ээ? Энэ асуудлуудыг байгууллагууд маань өөрсдөө дотоодоо шийдвэрлэх, олж харах дээр ер нь хэр баг шиг. Ер нь бол асуудал гэдэг энэ ойлголтыг нэрвчилж гүнзгийрүүд судлах хэрэгтэй шаардлага миний бодит амьдралаас үүдэж гарч байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэхээр зэрэг би ч одоо 2005 онд хувийн хвшил рүү шилжиж орсноос хойш бол одоо янз бүрийн олон төрлийн бизнесийн үйл ажиллагааг эрхэлж бас унаж бас босож ингэж үзэж явж байгаа байхгүй тийм. Тэр бидэнд бол их бизнесээ эрхлэх явцд бол олон асуудал тулгараад байгаа. Одоо босод байгууллагуудад ч гэсэн тулгарч байгаа, надад ч гэсэн одоо ч гэсэн бас тулгараад байгаа. Тэр асуудлуудыг таньж мэдэх тэгээд улмаар тэр асуудлыг үүсгэж байгаа шалтгааныг таньж мэдэхгүйгээр нөгөө асуудлаа шийднэ гэж угаасаа байхгүй байна. Тэр байхгүй өөрөөр хэлбэл энгийнээр ярих юм бол одоо хүн нөгөө халуурхаар тэр халууныг бууруулах эмийг уугаад явдагтай л яг адилхан байгаа байхгүй. Тэгвэл тэр халууны чи үүсгээд байгаа шалтгаан нь бол өөр нэг бөөрөнд юм уу өөр юунд байдгийг тэнд нэ штэ тэ. Тэрнийг олж мэд таних хэрэгтэй ингээд бодоод байгаа байхгүй. Тэр энэ шалтгааныг олж харахын тулд бол бидэнд бол эхлээд нөгөө байгууллага бүтнээр нь харах хэрэгтэй байна. Байгууллага дээр асуудал байлаа гэхээр зэрэг байгууллага бүтнээр нь нэг цогц тогтолцоо гэж харах хэрэгтэй болоод байгаа байхгүй. Тэрнийг харахгүйгээр бол одоо биднээс зөвхөн энэ нэг салаа мөчөр дээр нь эмчилгээ хийждэг. Тэгтэл энэ хийсэн эмчилгээ маань нөгөө салаа мөчөр дээр нь дахиад асуудал үүсгэж байгаа жишээтэй.
Тэр яг жинхэнэ энэ асуудлынхаа үүсгэж байгаа шалтгааныг таньж мэдэхгүйгээр тэр байгууллага дээр учирж байгаа олон асуудлуудыг арилгах эсвэл шийдвэрлэх аргагүй байгаа байхгүй. Жишээ хэлээ л да. Тэгээд жишээлбэл одоо юу гэдэг хоёр хүн хоорондоо маргаж болно. Эсвэл одоо нөгөө манай олон бизнес эрхлэгчид ярьдаг да хүмүүсүүд нь одоо ажилтнууд нь чадваргүй байна гэж ярьдаг тийм эсвэл одоо хүмүүсүүд маш их орж гарч байна гэж ингэж ярьдаг тийм. Тэр энэ болгоны цаана бол дандаа нөө системийн тоглолыг бодох. Тэр нөгөө нэг орчин үеийн менежментийн онлайн одоо загалмайлсан эцэг гэж яриад байгаа тэр нэг Деминг гэдэг хүний хэлсүү байдаг л да. Тэрний юу гэхээр зэрэг байгууллагад алдаа дутагдал байгаад байгаа бол тэрний 98% тэр байгууллагын системийн алдаа тоглолт 2% нь тэнд ажиллаж байгаа хүний хүнд ногдно гэдэг байгаа байхгүй. Миний бодлоор бол тэр 2% нь хүртэл бол тэр байгууллагад ногдох гэж байгаа байхгүй. Ягаад гэхээр зэрэг тэр хүн хичнээн одоо чадваргүй, урд чадваргүй одоо хичнээн сэтгэлгэн суулын хүн байлаа гэхэд тэр хүний чинь тэр байгууллагад авсан байгаа байхгүй. Өөрөө шилж амгаж авсан байгаа байхгүй тий. Тэр байгууллагыгаа биднээс бүтнээр нь харах. Бүтнээр харахад бол байгаа өнөөдрийн одоо шинжлэх ухаанд байгаа арга нь болохоор нөгөө системээр нь харах. Бүтнээр нь цогцоор нь харах гэдэг л ийм системийн онол гэдэг бүхэл бүтэем гарчаад яваад байна л да. Яг системийн онол гэж ярихаар тэр одоо асуудлуудыг олж одоо илрүүлэх оншилгооч гэдэг юм уу? Юу хэрхэн яаж явах хэрэгтэй юм бол? Тий. Тэр хүн ингээд нэг байшин барих гэж ингэж байшин барихын тулд эхлээд нөгөө зураг зурдаг штэ. Тэгээд тэр зургийг зурхын өмнө бол эхлээд дотроо төсөөлж бодож байгаа. Тэ? Тэр төсөөлж бодож байгаа нь одоо ямар үйлдэл хийж гэнэ вэхээр зэрэг хүн өөрийнхөө оюун санаан дотор нөгөө байшингийнхаа тухай оюуны загвараа бий болгож байгаа. Тэгээд тэр загварыгаа цаасан дээр буулгасныгаа биднээс юу гэж гэнэ нөгөө зураг төсөл гэж яриад байгаа байхгүй тий. Тэгээ нөгөө зургаа ингэхээр зэрэг цаасан дээр буулгачаар зэрэг биднээс энэ дотор болж ирсэн юм а цаасан дээр буулгахаар энэ тогтвортойгоор нэг хавтгаа дээр харах юм боломжтой болж байгаа байхгүй тий. Тэр компани байгуулна гэдээ ингэж ярихаар зэрэг чинь биднээс нөгөө нэг юугаа байгуулах гэж байгаа тэр юуныхаа компанийнхаа зургийг зурч чаддаггүй. Тэгээ зургийг зурч чаддгүй болохоор хоорондоо ярьж чаддаггүй. Тэгээ зөвшөлдөж чаддаггүй тий. Тэр нөгөө юуг чинь байгуулгын чинь угаасаа компани байгуулна гэхээр зэрэг биднээс ихэнх хүмүүсийн толгой дотор яадаг вэхээр нэг хэдэн хүн цуглуулна, тамга авна, өөрөө авна, компьютер авна, ширээ сандал аваад тавиад байгаа компани байгуулчлаа гэж ярьдаг. Энэ бол одоо зүгээр аятайхан зөөлхүүгээр ярих юм бол эмгэнэлтэй явдал байна л да. Тэгтэл үүний хэрэг дээр тэр байгууллагыг яг нэг зүг рүү тэр байгууллагад ажиллах бүх хүмүүсүүдийг хэрхэн нэг зорилготой болгох вэ? Тэр зорилго руу яаж тэр хүмүүсүүдийг ихтгэл үнэмшилтэйгээр нь явуулах вэ? Дараа нь тэр хүмүүсүүдийн үйлдэлийг нь хийж байгаа үйлдэл болгоныг нь тэр нэгдмэл зорилго руу яаж чиглүүлэх вэ? Энэ шийдэл болгоно бол одоо нөгөө системийн онол гэдэг юмар гарч ирээд байгаа. Тэгээ систем рүү оруулахгүйгээр бол тэр байгууллагын зураг зурах боломжгүй. Байгууллагын талаар зураг зурах боломжгүй гэдэг чинь хүн болгон өөрийнхөө энэ толгой дотор л компани гэдгийг нөгөө өөрийнхөө тууж өнгөрүүлсэн амьдралын туршид олж авсан ихтгэл үнэмшил ойлголтууд дээр толгуурлаад нөгөөх одоо өөрийнх нь оюун санаан дотор бол загвар нь байгаад байдаг. Тэгтэл одоо жаргал маягийн толгой дотор байж байгаа загвар бол жаргал сайхны толгой дотор байгаа загвараас бол тис онтой юм явж байгаа. Энэ хоёр заавал адилхан байх алба байхгүй л да. Гэхдээ энэ хоёрыг адилхан болгох хэрэгцээ шаардлага хаанаас гарч ирж байгаа нөхөр бит хоёр нэг байгууллагад ажиллаж байгаа бол нэг зорилготой бол тэрнийг нэг болгохоос өөр аргагүй байгаа байхгүй тийм. Тэгэхээр энийг зурж гаргаж ирэх арга маань ерөөсөө нөгөө системийн сэтгэлгээ, системийн онол гэдэг юмнуудыг авч хэрэгжүүлснээр нөгөө зураг байгуулахад зургийг гаргаж ирэх боломж хүртээд байгаа байхгүй. Тас сэтгэлгээ гэж хэллээ л дээ. Зүгээр бид нар альва асуудал ер нь сэтгэлийн одоо хөөрлөөрөө ч гэдэг юм уу сэтгэлгээнийхээ чадамжаар асуудалд хандах хандлага маш их байдаг. Одоо нэг настай хүнийг цүнхнээс нэг юм олчаад тэр имийг за настай хүний хаа нэгтээ очиод үйлчлэнээс имээ уугаад одоо өвчин тодорхой хэмжээнд өвдөлт нь гайгүй намтчдгийн адилаар бид тэр одоо сэтгэлгээг яаж эрүүлжүүлэх ёстой юм бол биднес нэг сонирхолтой бас нэг судалгаа маягийн юм хийж үзсэн л да. Яг одоо юун дээр байгууллага дээр. Тэгээд жишээлбэл одоо нэг 5 хүнийг ингээд тойроо ширээ тойроо суулгаж хагаад за ажил гэж юу хэлж гэнэ үгээ тавуулаа нэг тус тусдаа бие биендээ үзүүлэхгүйгээр бичээд үз гэж байгаа. Тэгээд дараа нь нөгөө 5-ыг ингээд харьцуулаад нэг самбар дээр тавьж байгаа ингээд харьцуулахаар зэрэг 5 төрлийн юм гарч ирж байгаа байхгүй тийм. Тэр эндээс юу хэлж гэнэ вэ гэхээр зэрэг ерөөсөө нөгөө биднээс хэдийгээр хоорондоо дайсан биш хооронд нь байгаа эрх ашигын сонирхол байхгүй ч гэсэн
Тэндээс бол ойлголтын зөрүү гарч ирж байгаа. Ойлголтын зөрүү маань яагаад гарч ирж байгаа нөхөр миний түрүүний хэлдгээр нөгөө хүн болгон бол өөрийнхөө эцэг их нондоо туулж өнгөрүүлсэн амьдрал нь орчин нондоо тэр явцад бий болцсон бүрэлдэн тогтсон ойлголтууд байгаа даа байхгүй. Дээр нь манай нийгмийн хувьд бол бас нэг хүндрэл учруулдаг нэг хүчин зүйл нь юу гэхээр зэрэг биднес чинь бүхэл бүтэн нийгмийнхаа тогтолцоог ондоолгож гисэн. Тэгээд тэр хуучин тогтолцоонд биднээсийн хэрэгцээ шаардлагыг хангаад байсан тийм ойлголтууд байдаг байхгүй юу? Жишээлбэл одоо компани гэдэг юм уу, төрч гэдэг юм уу. Тэгээд тэр төр гэдэг ойлголт чинь болохоор зэрэг л одоо тэр төрийн тухай тодорхой хэв шинжүүд байгаа даа байхгүй юу? Эсвэл компани гэхэл зэрэг компанийн тухай хэв шинжүүд. Тэрнээс ганцхан үг төр гэдэг 3хан Т Ö эр гэдэг 3хан үсэг байхаараа зэрэг биднээсийн дотор нөгөө төрийн тухай загвар чинь буучж байгаа би хэрэг биш л дээ. Төр гэдэг чинь зүгээр л тэр ойлголтын нэр нь байхгүй юу? Оноос нь нэр дээ. Тэр энэ ойлголтуудын хэв шинжүүд нь хуучнараа байгаад байдаг. Тэгтэл биднээс нөгөө нийгмийнхаа тогтолцоог өөрчилсөн яваад байдаг. Бүр цоошин тогтцоонд орцсон мөртлөө биднээс өдөр тутмынхаа хоорондын харилцаанд яаж нөхөр хуучны нөгөө ойлголтуудыг аваад хэрэглээл яваад байдаг. Тэгэхээр энэ дээрээс ямар дүгнэлтүүдийг хийж болох вэ гэхээр зэрэг нэгдүгээрт бол биднээсийн хуучин ойлголтууд бол бидэнд өнөөдөр олон асуудлуудыг үүсгэж байна. Хоёрдугаарт бол биднээсийн маш эмх замбраагүй юу сэтгэлгээ маш эмх энэ бол бас их том асуудал үүсэж байна. Эмх замбраагүй гэдгийг нэг жишээг аваад үзье л да. Нэг хүн бол одоо нэг сонин уншаал сонин дээрээс тэр дарга тийм үг хэлсэн байна гэж сонсонгуудаар тэрн дээрээс үндэслэл хаста энэ муунанд ингээд одоо ийм момоо антиглээ англиа гэж нөгөө дүгнэлтүүдийг бол ерөөсөө маш хурдан хийгээд ингээд явчихдаг. Тэгтэл нөгөө дүгнэлт хийнэ гэдэг чинь ерөөсө бүхэлдээ нь танин мэдхийн процессын хамгийн сүүлд нь хийгддэг үйлдэл байгаа байхгүй. Тэр дүгнэлтийг хийхэд бол чинь л одоо баахан үг цуглуулна, нөгөөдгөө боловсруулна, мэдээлэл болгоно, мэдээллийг мэдлэг болгож боловсруулж байгаа мэдлэг болгоно, мэдсэнийг дараа нь туршиж үзнэ. Дараа нь тэрний дараа бол хүн дүгнэлт хийх боломжтой болж байгаа. Энэ хүн сайн муу эсвэл энэ үйлдэл зөв буруу. Тэгтэл биднээс одоо бол яаж яана өдөр тутмал өөрийнхөө энэ дотор байгааг л ерөөсөө зүв гэж ингэж бодчихвол тэгээ нөгөө өөрөөс нь жаахан ондоо юм ярихаар зэрэгэл тэр муу буруу ярьж байна. Тэр буруу ярьж байна гэдэг. Тэгээ одоо ажиглаж болно. Жаргалмаа бол одоо олон хүнтэй ярилцлага хийдэг. Тэр хүн зөв буруу гэдэг үгийг маш их олон хэрэгжилж байгаа бол тэр хүний сэтгэлгээ бол тун их асуудалтай байна гэсэн үг. Тэр бол тэр зөв буруу гэдгийг загварыг нь гаргаагүй байгаа. Загварыг гаргацсан хүн бол зөв буруу гэдгийг хэрэгжилж байна. Загварыг бол гаргахын тулд нөгөө систем гэдэг юм тэр тогтолцоо гэдэг юм бүрэн ойлгох хэрэгтэй. Зорилготойгоо харьцуулж ижид хүн чинь зөв буруу гэдэг юмудаа гаргаж ирэх хэрэгтэй байхгүй тий. Тэгэхээр ерөөсөө зүгээр энгийн үгээр хэлэх юм бол биднээсийн сэтгэлгээг цэгцтэй болгох замаар л биднээс асуудлуудаа шийдвэрлэх юм боломжтой болгоо. Тэгэхээр тасаа системийн алдаа гэж хэллээ шүү дээ. Яг би бас томоор л ярмаар байна л да. Магадгүй нийгмийн сэтгэлгээ нь өөрөө одоо тийм ээ тэр асуудлуудтай болцсон, доголдолтой болцсон юм зам учраас энэ сэтгэлгээг өөрчлөхийн тулд яах хэрэгтэй бол. Бид өнөөдөр болохгүй байна. Улс төрчид идэж гэн ууж гэн тийм ээ. Би дадаа арчаагүй дээ тэмцэхгүй байна ч гэдэг юм ингээл яриад байгаа. Гэтэл энэ сэтгэлгээг өөрчлөх шаардлага байна уу? Байна. Яах хэрэгтэй бол. Тэр нэгдүгээрт бол миний харж байгаагаар бол ерөн зүгээр биднээс одоо өөрийнхөө хүсэж байгаа нийгэм байж штэ тий. Одоо нийгэм гэдэг маань биднээс дахиад ярих юм бол бас тогтолцоо систем байж болох байхгүй тий. Тэгэхээр биднээс хүн болгоны толгой дотор өөрийнх нь тийм төгс төгөлдрийн тухай загвар яваад байгаа байхгүй. Тэгээ тэрнэндээ бол хүн итгэлтэй байгаа. Тэгээд тэрнээс нь арай ондоо хүн ондоо юм ингээд ярихаар зэрэг нөгөө хүн чинь өөрийнхөө зөв гэд ингээд нотлол ингээд явах гэдэг ингээд байгаа байхгүй. Тэгэхээр хамгийн түрүүнд биднээсийн дунд одоо нэгдсэн ойлголт бий болгох тэр юу бол нөгөө загвараа гаргаж зурх хэрэгтэй. Биднээс эхлээд загвар. Тэр загвар гараад бүгд хүлийн зөвшөөрөөгүй, нийгэм хүлийн зөвшөөрөөгүй үед бол над чинь хүн болгон өөрийнхөө зүвгээл явна. Тэр хүний зөв шүү дээ, өөрийнх нь зөв, тий? Тэгтэл бол бидэнд юу хэрэгтэй вэ нөхөр зэрэг бидэнд бүгдээрээ хүлийн зөвшөөрсөн нэг загвар хэрэгтэй. Тэр загварыг гаргах хэрэгтэй. Гаргах тэр үндсэл суурь нь бидэнд байна уу байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэхээр Монгол улсын үндсэн хууль. Тэр үндсэн хуулийн суурь шийдлүүдийг биднээс системийн загвар руу оруулж нэг үзмэр байгаа байхгүй. Тэгэх юм бол биднээс ойлголттой нэг болоод дараа нь нөгөө нэг энэ хүн ингээ би түрүү нөгөө жишээ авлаа шүү дээ. Хүн байшин барихын тулд эхлээд нөгөө зураг зурдаг. Дараа нь нөгөө зураг бүгдээрээ хүмсгүүдтэйгээ ярьдаг хоорондоо. Тэгээд за энүүгээр л бариулъя гэл тэгэл нөгөө барилгын компанид өгөөл дараа нь барьж явах явцад нь очиод нөгөө зурагтайгаа харьцуулаад ингээл
Энэ буруу байна, энэ зөв байна. Энэ үед бол яг нөгөө зөв буруу гэдэг ойлголт чинь яг гарч ирж байгаа байхгүй. Энэ зураг энийг биднээс зөв гэд үзсэн учраас энэтэй харьцуулаад энээс ялгаатай зөрөөтэй боломжнууд зөв буруу гэдэг дүгнэлтийг хийх. Энэ харьцуулах юм байхгүй бол юуг нь биднээс зөв буруу гэж ярих юм те. Тэгэхээр хамгийн ихний ээлжинд бол биднээс хийх ёстой зүйл бол нөгөө системийнхаа нийгмийнхаа загварыг системийн загварыг ашиглаж яагаад гаргаж ирэх хэрэгтэй байна. Энийг гаргаад нөгөөтэйгээ бүгдээрээ тал талаасаа ярьж хагаад бүгдээрээ нэг ингээд за одоо энэ л одоо биднээсийн зөв зураг юм байна шүү гэдгээс дараа бол нөгөө тэр загвартаа бүх юмнуудыг нийцүүлэх ажлыг хийх хэрэгтэй болоод байгаа байхгүй. Тийм юм байхгүй үед бол хин загвар байх хэрэгтэй болоод шүү дээ. Амьдрал нэхэд юм тийм. Тэгэхээр тэр нь яд вөхөр эсвэл нэг том албан тушаал хашиж байгаа хүний толгой дотор байгаа загвар болоод явцдаг ч юм. Эсвэл өөр одоо илүү жоохон илүү чанга хашгирж байгаа хүний загвар нь илүү загвар болоод явцдаг ч юм уу. Ийм л байдлаар биднээс нөгөө юугаа хийгээд байна л да. Нөгөө асуудлаа шийдэх оролдлогуудыг хийгээд байгаа байхгүй. Би бас тантай ярилцлага хийгээд бас таны өгсөн материалуудыг харж байгаад байгууллагын эрүүл байгууллага гэнтэр гэх их сонирхолтой нэр томьёонууд байна л да. Магадгүй эрүүл байгууллага гэхэлэр тэр одоо бидний ярианы ихэнд дурддагсан тэр асуудлууд, доголлууд үүсгэхгүй байх тэр бүхнээ олж хараад зөв шийдлийг хайх тэр сэтгэлгээг өөрчлөх алхмыг хийх ёстой гэж би ойлгож байна. Тэгэхээр яг та миний асуултанд хариултыг өгөөч. Энэ системийн шийдлийг бид хаанаас олох хэвтэй. Өөрөөр хэлбэл эрүүл байгууллага болохын тулд бид хаанаас олох хэвтэй. Би зөвхөн байгууллага гэж ярьж байгаа нь эргээд одоо нийгмийн нэг их бол өрх гэр байдгийг гэдгийн адилаар байгууллага маань эрүүлж хаваас дараагийн алхмыг хийх тийм ээ шат тавигдана гэж би ойлгож байна л да. Сая нөгөө нийгэмдэр бид хоёр жишээ аваад ярьж байна те. Яг тэрнтэй адилхан хэрвээ байгууллага удирдах байгаа хүн байгууллагаа сайжруулъя, илүү том одоо өргөжин төлөе гэдэг ингээ бодож байгаа бол нөгөө хийх гэж байгаа тэр тодорхой баахан цаг хугацаа зарна, хүч хөдөлмөр гарна те. Тэрний үр дүнд юу бий болох гэдэг гэнтийнхээ загварыг гаргах хэрэгтэй байна. Төлөвлөлтөө сайн гаргах гэсэн тийм үү? Аагүй. Тэр төлөвлөлтөөс өмнө бол эхлээд нөгөө нэг яг юу ямар хэв шинжтэй байгууллага бий болох гэдэг гэдгийг гаргах хэрэгтэй байхгүй. Тэрнийг нь биднээс одоо эрүүл байгууллага гэдгийг дотор нь биднээс задлж томьёолоод байгаа байхгүй. Тэр маань юу гэхээр ямар ч өөрчлөгдөж байгаад нөхцөл байдалд зорилгоо тууштай хэрэгжүүлж чаддаг байгууллагыг л биднээс эрүүл байгууллага гэж үздэг байгаа байхгүй. Тэгэхээр тэр эрүүл байгууллага гэдэг маань юу вэ? Хүн бол тодорхой зорилго тавих юм бол тэр зорилгоо хэрэгжүүлэхийн тулд нөгөө хүн чинь өөрөө эрүүл байх хэрэгтэй. За нэг тамирчнаар жишээ авъя л да тий. Тэр хүнийг одоо олимпиад явуулаад медаль авчруулах гэж байгаа бол нөгөө хүн чинь эхлээд биднээс юу хийдэг вэ? Нөгөө хүнийгээ эрүүл байлгах хэрэгтэй. Эрүүл байна гэдэг чинь юу? Дахиад нөгөө уушиг зүрх бөөрн эрүүл байна уу? Нөгөө болчин төрөөс нь болж гэнэ үү гэдэг тэр бүх юмнуудаа зураглаж гаргах хэрэгтэй. Онцлогийн өмнө бол эхлээд эрүүл хүний загвараа гаргадаг. Тэ? Даралтын үзэхэр зэрэг биднес чинь яадгүй. Ингээд нөгөө даралтын хэмжингүүтэй нэг тоотой харьцуулдаг штэ. 120 байх хэвээр. Тий 120 байх. 120 гэдэг чинь юу гэж яах нөхөр эрүүлийн нэг хэм шинж нь аахгүй. Дараа нь зүрхнийхэн цогцолтыг үзэхэр за 70 80 байх хэвээр ч юм уу тэ. Тэр эрүүл хүн гэдгийнхаа загварыг бол биднес шинжилгээ ухааныхан бол гаргачаад байгаа байхгүй. Тэгэхдээ эрүүл байгууллага гэдгийгээ гаргаагүй байгаа байхгүй. Энэ гаргах нөгөө шийдэл нь хаана вэ нөхөр нөгөө юу чинь системийн загвар чинь болчиход байгаа байхгүй. Системийн загварыг биднес юуны одоо биосистемийн загвартай харьцуулж байгаад биднес энэ тус солиушн буюу тус шийдэл гэдэг энэ системийн загварыг гаргаж ирээд байгаа байхгүй. Энэ юу гэхээр зэрэг зорилготой альва зорилготой тогтвортой хийгддэг үйл ажиллагааг бол тогтолцооны хэлбэр рүү оруулж байгаа. Тэгээд энэ тогтолцооны хэв шинж гэдгийг нь биднес юу яриад байна вэ гэхээр дахиад хүн болгоны хийдэг ажил үүргүүд нь нөгөө зорилго руугаа чиглэсэн бие биентэйгээ зөрчилдөггүй бие бинийгээ дэмжсэн тэгээ хэмжиж болдог тийм үйлдэлүүд үүргүүдийн хэлбэр рүү оруулахыг биднес хэлээд байгаа. Энэ үед бол нөгөө хүн чинь зорилго руугаа хүрч чадж гэнэ үү, ойртож чадж гэнэ үү, хэрэгжүүлж чадж гэнэ үү гэдгийг хэмжих юм боломжтой болох юм. Тэгээд тэр хэмжих боломжтой болно гэдэг чинь ерөөсөө анхан шатны нөгөө нэг өгөгдөл гэдэг юмыг цуглуулж байгаа. Өгөгдөл гэдэг юмыг боловсруулад одоо юуны мэрэгжлийн усуд бол сайн мэдэнтэй. Энэ өгөгдөл гэдэг юм чинь боловсруулад нөгөө юу болгодог? Мэдээлэл болгодог, мэдээлэлээ боловсруулаад мэдлэг болгодог. Эмнэлэг дээр бол яг тийм процесс явдаг шүү дээ. Хүн өвдөд очихоор зэрэг энэ ч юу гэдэг вэхээр та эхлээд шинжилүүлээд ирэх. Шинжилгээний үр дүнд юу бий болдог вэхээр нөгөө харьцуулт дата өгөгдлүүд бий болдог. Нөгөө тоонууд бий болдог. Тэгээд нөгөө хүн чинь тэр шинжилгээнийхаа дүнг бариад нөгөө эмчтэр очихоор нөгөө эмч чинь нөгөө юутайгаа эрүүл хүнд байх ёстой
тоотой харьцуулаад энэ нь хазаалттай байна, энэ муу байна гэд тэрэн дээрээ үндэслээд онш тавьдаг. Дараа нь тэр оншин дээрээ үндэслээд нөгөө имчилгээ бичдэг. Дараа нь дахиад хэмждэг, дахиад ярддаг тийм. Яг адилхан байгаад байгаа байхгүй тэр процесс. Байгууллага дээр болохоор биднес нөгөө эрүүл байгууллага гэдгийнхаа загварыг гаргаж чадахгүй л явсаар байгаа өдий хүрчэл байгаа. Бид энэ системийн загварыг ашиглахаар зэрэг харин тэр нөгөө эрүүл байгууллагын чинь загварыг гаргах боломжтой болоод байгаа. Тэгэхээр одоо би танаа энэ системчлэх үйлчлэгийн тус солиушн гэдэг энэ компани энэ байгууллагууд дээр энэ үйлчлэгийг үзүүлнэ гэсэн үг үү? Тийм, ер нь бол биднес эхлээд өөрсдийнхээ компаниуд дээр бол энийг үжээ туршаад үр дүнмэн гэднээс нь бол гаргаж чад ингээд одоо бол биднес бас нэг төрийн болон төрийн бос тэгээд бизнесийн байгууллагуудад үжээ шинжилгээ онцлогыг нь хийж өгөөл ингээд явж байна л да. Тийм. Ер нь бол үр дүн нь бол нэлээд их одоо бидэнд бол урам хайрлаж байгаа. Энэний нэг гол том давуу тал нь бол дандаа нөгөө тоогоор бүх юмнуудны өөрчлөлтүүдээ биднес бодит фактн дээр суурилсан тийм тоон үзүүлэлтүүдээр хэмжээд яваад байгаа учраас энэний одоо үр дүн чиг хандлагыг ингээд өөрчлөхөд бол итгэлтэйгээр байж болохоор юм байгаа байхгүй ийм шийдлэл. Тэгэхээр ер нь ямар онцлог гарч ирж байна? Та ихчнээ байгууллага дээр ажиллав. За манайх юугаар бол одоо юугаа 4 үе шаттайгаар оншоо эцсийн оншоо гаргаж байгаа. За одоо жишээлбэл энэ хүн бол энэ байгууллага бол одоо юу яах аюул учруулах хуудас тоглолттой байна. Эсвэл хүнд тоглолттой байна. Эсвэл хөнгөн тоглолттой байна. Эсвэл хэвийн юм байна гэж. Тэгээ ийм 4 үе шатаар биднес нөгөө юугаа гаргаж ирж байгаа байхгүй. Нөгөө тэр тухайн байгууллага эрүүл байна уу үгүй байна уу гэдгийг нь гаргаж ирж байгаа. Юу нь бол яг одоо нөгөө тэр тоглолт нь хаана байна гэдгийг нь бол биднес яг нөгөө системийнхаа загвар дээр гаргаад энэ мэдээллийн урсгал нь сайн гүйхгүй байна. Өөрөөр хэлбэл одоо мэдрэлийн систем нь бас нэг газар тоглолтод байна гэсэн үг шүү дээ. Эсвэл одоо үүргийн тогтолцоо нь болохгүй байна. Жишээлбэл одоо бөөр нь үүргээ биелүүлэхгүй байна гэдэг юм уу, уушин нь үүргээ биелүүлэхгүй байна гэдэг юм уу те. Эсвэл одоо нөгөө эргэх холбоо нь байхгүй. Өөрөөр хэлбэл одоо би хүний бие чинь нөгөө дархлаа гэж юм байдаг шүү дээ. Дархлаа чинь юу? Нэг хүн өвдсөн хүн бол дараа нь дархлаатай болсон гэж ярьдаг шүү дээ. Өөрөөр хэлбэл хүний бие чинь бол өөрөө эсэргүүцэл айгуу сайтай байгаад байдаг те. Байгууллага чинь бас адилхан тэр дархлаатай байх хэрэгтэй. Тэгэхгүй нэг гарсан алдаа нэг дутагд нь дахин давтагдаал гараад ах юм бол нөгөө байгууллага чинь хэзээ нэгэн цагт одоо нөгөө доошоо нөгөө дампуурд юм уу яа гэдэг лүгэл орно гэсэн үг шүү дээ те. Энэ бүх системүүдийг нь биднээс энэ цэгцтэй болгосноор системийн онлайн ашиглахын давуу тал нь энэ дээр гарч ирээд байгаа байхгүй. Тэр системийн онол гэдэг бол та бүхэн судлаад байна. Судлаад байна. Магадгүй яг амьдрал дээр байгаа одоо юу гэдэг чим загвар гэж ярих уу, тийм ээ бодит жишээн дээр ингээд тулгуурлахаар алдаа асуудал нь яг чухам юундаа байдаг юм бэ? Яг ер нь систем гэхээр манай их олон хүмүүсийн толгой дотор нөгөө учир нь олдохгүй баахан араашууд нь ард зайцсан эсвэл нэг толгой эргүүлсэн нэг баахан физик химийн томьёонууд буугаад байдаг байхгүй юу? Биш. Биш. Энэ хин хууч манай нөгөө шүтээсийн директор байсан Бадарч гэдэг багшийн битсэн аягүй гоё ном байгаа. Тэр нь системийн сэтгэлгээ гэдэг Монгол дээр байгаа. Тэгээ Бадарч багш бол өөрөө нөгөө удирдаа судлаач хүн байсныхаа хувьд бол их ойлгомжтойгоор сайхан битсэн байлээ л дээ. Тий, оцронгийн аав шүү дээ. Тэр номыг уншаарай гэж зөвлөмөр өн. Тэгээд тэн дээрээс харах юм бол тэн дээрээс бол их тодорхой бичсэн байгаа. Сэтгэлгээ, системийн сэтгэлгээ гэдэг бол нөгөө тухайн байгууллага, нийгмээ эсвэл гэр бүлээ бүтэн цогцоор нь харахад сэтгэлгээний нэг арга барил байгаа даа байхгүй. Тэрнээс биш тэр одоо нөгөө нэг учир нь олдохгүй нөгөө математик эсвэл араашууд нь биш. Зүгээр энэ системийн сэтгэлгээ ингээ бүтнээр нь харна гэхээр зэрэг олон энгийн логик үйлдэлүүд хоорондоо бас уялдаатайгаар ингэж бүтц болж ингэж гарч ирж байгаа. Тэр нь зарим хүмүүсүүдэд жоохон төвөгтэй санагдаж магадгүй. Тэгтэл гэр бүлд чинь асуудал байгаа бол байгууллага дээр чинь асуудал байгаа бол тэр арга замын судлаад нөгөө төвөгтэй ч гэсэн тэр нөгөө логик үйлдэлүүдийг хийгээд ингэж явах юм бол асуудлуудаа шийдэж байх нь дээр болов гэж ингэж бодож байгаа шүү дээ. Өнөөдөр бид нар дотооддоо алдаа орно байгаа боловч дотооддоо шийдвэрлэж чадахгүй хөндлөнгийн судлаач шинжээчдийг маш их авчирдаг болчихсон байна л да. Тэр энэ цаг мөчид бид нар ер нь хинт хандах хэрэгтэй бол. Бид алдаагаа харж байна. За юу гэдэг чинь хүний нөөцөн маань докторгүй байна. Бидний ашиг орлого муу байна ч гэдэг юм уу тийм ээ. Ингээл хараад л байна. Гэхдээ бид энэ алдааг дөгнүүлж дараагийн одоо өөрчлөлтийг авчрахын тулд бид яах ёстой бол яг бидэнд бол яг биднес нэг жоохон энэ системийн сэтгэлгээ, системийн онол гэдэг рүү жоохон илүү
гүнзгий ороод явцснараа бол бас өөрсдөө бол тодорхой хэмжээний даваа байдлыг үүсгэжлээ гэж ингэж бодоод байна л да. Тэгээ биднээс хэрвээ тийм асуудалтай байгаа байгууллагууд байх юм бол манайх руу шууд хандаарай гэж ингэж хэлмээр байна. Биднээс нөгөө талаараа бол ирэх 3 дугаар сараас эхлээд бол биднээс яг тийм системтэй сургалтын сургалтыг хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлэх гэж байгаа. Тэр зорилгосон улсууд байвал ирж оролцоорой гэж ингэж хүсмээр байна. Нөгөө талаасаа бол энэ системийн онлыг хэрэглэх тал дээр бол ихтэй сургууль, тэр битгээр дунд сургуулиудад хүртэл бол ийм сургалт хичээл ормоор юм билээ. Эн чинь зүгээр байгууллагын бизнесийн асуудал биш. Зүгээр одоо аав, ээж, хүү 3 байлаа гэхтэл энэ 3 чинь нэгдсэн зорилготой байж үзмээр биш. Тэгээд гуруула яг тэр зорилгынхаа төлөө үүрэг хүлээж сурмаар байна шүү дээ. Тэгэхгүй тэгээ бүгдээрээ ирэхээрээ л яваад байдаг, үүрэг нь байдаггүй. Системийн чинь гол хэв шинж нь бол ер нь дандаа үүргийн бүрдэл юм байгаа шүү дээ. Үүргийн бүрдлэр хийхгүй болохоор хариуцлага байхгүй. Тэгээд бие бинийгээ буруу дөрүүгээл одоо нөгөө өглөөд явдаг нэг юм эмгэнэлтэй байдлаасаа хэдүүлээ салмаар санагдаад байгаа байхгүй. Би яг жаргал сайхан захирлын авчирч гисэн материал дундаас дахиад хамгийн ихний хуудсан дээр очиод байна. Хэрэг байгууллагын үйл ажиллагаанд алдаа дутагдал байгуул түүний 98% нь тухайн байгууллагын систем буюу байгууллагын алдаа байх бөгөөд дөнгөж 2% нь тэнд ажиллаж байгаа хүмүүст ноогдно гэсэн байна. Тэгэхээр байгууллагын алдаа өөрөөр хэлбэл бүтэц зохион байгуулалтын асуудал байна л гэсэн үг үү? Тийм. Ер нь дунджаар ингээд биднээсийн онцлогоонд орсон байгууллагуудыг ингээ харахад бол тэр байгууллагуудын дотоод үйл ажиллагааг нь зохицуулдаг дүрм, журам тэгээд одоо бас нэг янз бүрийн алгоритм, чеклистүүд эднес гэдэг юмнууд байна л да тийм. Тэрнийг оруулахаар нэг 30-аас 30 орчим тийм дүрм журмууд байгаа. Тэгэхээр энэ дүрм журмууд нь хоорондоо уялдаагүй байгаа. Тэгэд энэ журмын заалт нь энэ журмынхаа заалттай ингээд зөрөлдөд ирэхээр тэр нь бодит амьдрал дээр яг хоёр хүний хоорондын юм шиг харагдаад байдаг. Үнэн хэрэг дээрээ болохоор зэрэг нөгөө системийн шийдэл буюу тэр хоёр үүрэгч нь хоорондоо нэгт уялдсан зөрчилдөхгүй байх хэрэгтэй болоод байгаа байхгүй. Эсвэл энэ мэдээлэл нь очдоггүй, эсвэл энэ мэдээлэл нь худлаа мэдээлэл очдог, эсвэл энэ мэдээлэл нь хоцорч очдог тийм. Эсвэл нөгөө зорилго нэг зорилготой байж чаддаггүй, дандаа ондоо зорилготой байдаг ч юм уу. Энэс чинь үүдээ тэнд ажиллаж байгаа хүмүүсийн нөгөө хэлбэрээр хоорондын зөрчил хэлбэрээр нөгөөх нь гараад байдаг байхгүй тийм. Тэр хамгийн ихний ээлжинд хэрвээ тэр байгууллага өөрийнхөө энэ 98%-ийг шийдэ гэж байгаа бол дүрм журмуудынхаа хоорондын шийдлүүдийн хоорондынх нь уялдаа холбоонуудыг нь сайжруулах хэрэгтэй байхгүй тийм. Тэгэхгүйгээр манайхан яадгүйгээр энэ хүнээс боллоо. Энэ энийг л явуулчихвал асуудал нь шийдэгдэх юм шиг л бодоод байдаг. Үгүй. Мөн хэрэг дээр нөгөө журам нь хэврэл байж байгаа байхгүй тийм. За сонирхолтой сэдв байлаа. Залуу судлаачдыг дэмжих сангийн тэргүүн системчлэг үйлчилгээний тус солиушн компани захирал жаргал сайхан энэ цаг төсөлд ажиллалаа. За үнэхээр бидэнд асуудал байгаа бол тэр асуудал хаана байгаа вэ гэдэг хамгийн гол нь зөв онцлог загвараа зөв гаргах бол бидний одоо амжилтын эхлэл юм байна гэсэн юм ойлголтыг бидний түрүүнд авлаа гэж бодож байна. Урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн танд их баярлалаа, амжилт хүсье. За анхаарал үзүүлэгч та бүхэнд баярлалаа. Үнэхээр системийн алдаа болон сэтгэлгээний өөрчлөлт та бүхэн шаардлагатай бол жаргал сайхангууд хандаж болох юм байна шүү.